Орой мэндийн хүргэе үзэгчдээ мэдээлэл өгнөс мэдээлэл хөтөлбөрийн 5 гаригийн дугаар эхлэж байна. Мэдээллийн өгч нэхэр дануулно. Сонгол ерөнхий ороноос өрх бүрт урилга хүргэж байна. Урилга иргэний үнэлгээг авч үзэж санал өгнө. Бичил дуурхаа эрхлэгчдийн судалгаа явагдаж байна. Ахлахынгийн сурагчдын 89% математикийн хичээлийг сонгожээ. 2016-100% сумын соёлын төвөөс томхон урилгын арга хэмжээнүүдийг зохион байгуулжээ. Уран гавьяатын нэрмж урилгын тэмцээний зохион байгуулна. Эдгээр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Дараагийн мэдээ. Сонгол эхлэхэд 7 хоног үлдсэн байна. Сонголын ерөнхий хорооноос сонгогчдод зориулсан уриалга хургуулж эхэлсэн байна. Мөн энэхүү уриалгыг нам эвсэл, нэр дэвшигчийн хуулагчдаар дамжуулан хургуулах юм а. Өнөөдрөөс яг 7 хоногийн дараа сонгуулийн санал хураалт болох гэж байна. Үн толботоогоор сонгуулийн ерөнхий ороноос саналийн утас хэвлүүлэх, санал тоолох төхөөрөмж шалгаж баталгаажуулах, төхөөрөмжийг тээвэрлэх хүрэх ажил дуусах шатанд орсныг сонгуулийн ерөнхий ороноос өнгөрсөн 7 хоногт мэдээлсэн. Манай аймгийн сонгуулийн хороонд урилга зөвлөмжийг хөргүүлж ирүүлсний дагуу сонгогч бүрт урилгыг хөргүүлэхээр ажиллаж эхэлсэн байна. Энэхүү урилга зөвлөмжөөр сонгогчид саналийн хуудас ямар зааврын дагуу бүлэглэх талаар тодорхой мэдээлсэн байна. Сонгогч саналаа өгөхдөө саналийн утасыг зааврын дагуу зөвдөгүүлэх ёстой бөгөөд эсвэл таны санал хүчингүй тооцогдно. Энэ талаар сонгуулийн тухай хуульд ингэж заасан байна. 47-р зүйл санал болон саналийн утасыг хүчингү тооцох, 47-1 дорд үрцэн саналийг хүчингү тооцсон, 47-1 энэ хуулийн 46-3-5, 46-3-6 заасан санал буюу саналийн утас хэвлэгдсэний дараа энэ хууль заасан үндслээр нам эвслийг сонгуульд оролцохоор бүртгэсэн тухай шийдвэрийг хүчингү тооцсон тохиолдолд саналийн хуудсанд уг нам эвслийг дэмжиж тэмдэглэсэн бол зөвхөн тухайн нам эвсэлд өгсөн саналийн тоо хувь мөн саналийн хуудас хэвлэгдсэний дараа энэ хууль заасан үндслээр нэр дэвшигчийн нэрийг нь жагсаалт сасан эсвэл нэр дэвшигчийн нэрийг дэвшүүлсэн нам эвслийг сонгуульд оролцохоор бүртгэсэн тухай шийдвэрийг хүчингүй тооцсон тохиолдолд саналийн хуудсанд уг нэр дэвшигчийг дэмжиж тэмдэглэсэн бол зөвхөн тухайн нэр дэвшигчид өгсөн саналийн тоо хувь 47-1-2 тойрогт ноогдсон мандатын тооноос илүү эсвэл дутуу нэр дэвшигчийн төлөө өгсөн санал 47-1-3-1-ээс илүү нам эвслийн төлөө өгсөн санал 47-2 дорд үрцсэн тохиолдолд саналийн хуудсыг хүчингүй тооцсон. 47-2-1 баталсан загвар шаардлагыг хангаагүй саналийн хуудсаар санал өгсөн 47-2-2 сонгогчдод саналаа хэрхэн тэмдэглэх талаарх саналийн хуудас дахь заавар зааснаас өөр тэмдэглэл хийсэн. Эдгээр тохиолдолд таны саналыг хүчингүй тооцох юм а. За, сум дөөргийн иргэдийн төлөөчдийн хурлын сонгуулийн үйл явц одоо саяанд ирж байна. Тэгээд иргэд сонгогчд бол Монголсын сонгуулийн ерөнхий хорооноос ирүүлсэн 2 одоо тарах материалыг манай сонгуулийн ахлах зохион байгуулагч, эсхийн зохион байгуулагч нар бол одоо өнөөдөрс эхлээд бүх айл өрхөө тараагаад эхэлсэн байгаа. Энэ дээр бол мэдээж нэгдүгээрт нь бол сонгуулийн одоо нийт сонгогчтой хандсан зөвлөмж, нөгөөх нь бол сонгогчийн тоогоор урилга байгаа. За, урилга бол болон зөвлөмжтэй юу гэж үлдсэн байх. Улаанбаатарын цагаар 7 цагаас 22 цагийн хооронд гэсэн ийм одоо кейбл тараагч ирж байгаа. Энийг орон нутгийн цагаар бол 6 цагаас 21 цагийн хооронд сонгуул явагдана гэдгийг бол бас залруулж одоо бас зөвөр ойлгож энэ хоёр материалтай бол иргэд өөртөө санд танилцаарай гэдэг зөвлөмөр байна. Нөгөө талаар бол урилгынхаа арталт бол манай сонгуулийн хэсгүүдийн санал авах байрны хаягууд тэгээд ахлах зохион байгуулагч утас очиж байгаа. Тэгээд утасаар нь холбогдоод би одоо бас тэдэн цагт одоо очих боломж байна уу? Сонголчин бол өглөө бол нэг ачаалттай байдаг шүү дээ. Тэгэхээр одоо ачаалт бол ямар шухам байна? Энийг бол тохируулаад ингээд асуух авах юм уу? Өөрийнхөө олголттой материалыг нэмж авах боломжтой. Энэ жилийн сонгуулиар иргэний санал авах байранд хэд хэдэн шаардлага нэмэгдэж орсон байна. Жишээ нь хөгжлийн бэрхшээлт иргэн зориулсан бүхийг засах, тэргэн цэцтэй иргэн зориулсан орох гарах гарц бэлдэх гэх мэт шин зүйл заалтууд оруулжээ. Энэ сонгуулиар сонгогчийн үйлдэл өгөхгүй, түүний орон санал авах өдөр байрыг бичээд тухайн сонгогчид урилгыг хүргүүлж гэнэ. Сонгогч санал өгөхдөө урилга заавал авч очих шаардлагагүй, сонгогч хурууны хээгээд төхөөрөмж шалгуулаад санал өгнө. Хэрэв хурууны хээ шалгах төхөөрөмж ажиллахгүй, хуруугаа эсгэчихсэн хүнд хүчээр хөдлөмрөөс болж хурууны хээ бүтгэрчихсэн байвал иргэний бичиг баримт хэмэнэ. Гэхдээ хурууны хээгээ шалгуулаад санал өгөн гэж найдахгүйгээр давхар иргэний үйлгээ авч очих хэрэгтэй гэдгийг сонгуулийн ороноос мэдэгдэж байна. Дараагийн мэдээ. Үндэсний статистикийн хороо Швейцарын хөгжлийн агентлагийн доктортой Бичил Уурхай төсөлтэй хамтран уул уурхайн салбарт албан бусаар үйл ажиллагаа эрхлэгчдийн бүртгэл судалгааг зохион байгуулж байна. Судалгааг алт холбогдлож байгаа сумуудад хийж эхэлсэн байна.
Улсын хурлаар 2011 оны 12 дугаар сарын 1-ний өдрийн 59-р тогтоолдор болсон Монгол Улсын статистикийн салбарыг 2011-ээс 15-нд хөгжүүлэх үндэсний хөтөлбөрийн 3-4 хэсэг дотоодын нийт бүтээгдэхүүний тооцоо хамралт, мэдээллийн чанар аргачлал, арга зүй сайжруулан гэсэн зорилтыг тавьж, үүний үр дүнд талд эдийн засгийг тодорхойлон гэж тусгасан байдаг. Талд эдийн засгийн хэмжээг тооцох зорилтын хүрээнд энэ онд үндэсний статистикийн хороо Швейцарийн хөгжлийн агентлагийн доктортой Бичил Уурхай төсөлт хамтран уул уурхай салбарт албан бусаар үйл ажиллагаа эрхлэгчдийн бүртгэл судалгаа зохион байгуулж байна. Бичил Уурхай газрын тухай Монгол Улсын хуулийн 16-гийн 1 11 заасан зорилтоор олгосон ашигт малтмлын үйлдвэрлэлийн бус агуулгатай эдийн засгийн үр ашиггүй орд ашиглалтын болон технологийн хаягдлаар бий болгосон үүсмэлээр илрэл бүхий талбаар ашигт малтмал олборлох зорилгоор иргэний хуулийн 481-1 заасны дагуу бүртгэдэггүй нөхөрлийн хэлбэрээр зохион байгуулагдсан иргэдийн эрхэлж байгаа үйл ажиллагааг хамруулна авч үздэг. Судалгааны зорилго нь Бичил Уурхайн үйл ажиллагаа эрхэлж буй нэгжүүдийн хамрах хүрээг тогтоож бүртгэлжүүлэх, тэдгээрийн эдийн засгт оруулж буй хувь нэмрийг аль биесний статистик тусгах, Бичил Уурхайн шатны өмнө тулгарч буй хүндрэл бэрхшээлийг тодорхойлох, Бичил Уурхайн талаар төрөөс авч хэрэгжүүлэх арга хэмжээнд зайлшгүй шаарддах сөр мэдээллийн санг бий болгоход чиглэгдэх юм байна. За, Монгол Улсын үндэсний статистикийн хороо бол одоо Швейцарийн хөгжлийн агентлагийн доктортой Бичил Уурхай төсөл хамтран улсын хэмжээнд одоо Бичил Уурхай эрхлэгчдийн судалгааг бол явуулж байгаа маа. За, тэгээ үүнд бол одоо засгийн даргаын захирамж 10 сарын 7-ны байдлаар одоо аймагт суманд ажиллах ажлын хэсгийн захирамж бол одоо гарсан байгаа. За, манай аймгийн тухайд бол одоо Давст, Өмнөгов, Төргөн, Тарайлан, Тис, Хяргас гэсэн 6 сумын нийт 11 орд газрыг бол одоо хамарсан. Одоо тэр орд газрууд дээр гар аргаар Бичил Уурхай эрхэлж байгаа одоо иргэдээс бол энэ судалгааг авах авахаар байгаа. А, нийт бол аймгийн хэмжээнд 426 одоо Бичил Уурхайчдыг одоо хамруулах одоо төлөвлөгөөтэй байгаа. За, тэгээд энэ судалгааны маань зорилго одоо юу юм бэ гэхэлэр Бичил Уурхай эрхэлж байгаа одоо нэгжийн хүрээг хамрах хүрээг тодорхойлох, бүртгэж авах, мөн Бичил Уурхай эрхэлж байгаа одоо иргэдийн одоо эдийн засагт оруулж байгаа хувь нэмрийг тодорхойлох, дотоодын нийт бүтээгдэхүүний тооцоонд оруулах, мөн Бичил Уурхай эрхэлж байгаа иргэдэд одоо иргэдийн өмнө тулгарч байгаа ямар хүндрэл бэрхшээл байгаа нь тэдрийг одоо бодлого боловсруулах одоо хүмүүст одоо мэдээлэх, мөн одоо 2016 онд одоо явагдчихсэн энэ Бичил Уурхай судалгааны хүрээг хамрах хүрээг одоо баазыг шинжлэх зорилгоор бол одоо энэ судалгаа маань бол одоо хийгдэж байгаа. За, тэгээ өнгөрсөн одоо амралтын өдрүүдэд бол Өмнөгов сумын орлогын одоо алтны орд газар дээр бол одоо нийт одоо Бичил Уурхай эрхэлж байгаа 180-аад одоо иргэдээс одоо мэдээлэл судалгаагаа авах ажлыг бол одоо Ус аймгийн статистикийн хэлтсийн мэрэгчлэлнүүд одоо нэмэлт багаар ажиллаж одоо хамтран ажиллаж судалгаагаа бол одоо амжилттай авсан байгаа. За, маргааш болохоор Тарайлан сумын одоо бургастай тэр мэрэн ингээд орд газрууд дээр ажиллана. Бүтэнсэн дараагийн одоо энэ хагас бүтэнсэнд бол одоо Төргөн сумын одоо Улаан Ачин гээд орд газрууд дээр болоод айд ажиллахаар төлөвлөд байж байна. Бичил Уурхай судалгаа нь хамрагдсанаар улсын хэмжээнд Бичил Уурхай мэдээллийн сан бүрдэх, Бичил Уурхай хууль эрх зүйн орчныг сайжруулах, Бичил Уурхай талаар төрөөс авч хэрэгжүүлэх арга хэмжээнд суур мэдээлэл болох мэдээллийн санд хувь нэмрээ оруулж байна гэж ойлгож байна. Тиймээс Бичил Уурхай үйл ажиллагаа эрхлэгч иргэдтэй хамтдаа судалгаанд идэвхтэй оролцохыг холбогдох байгууллагаас өрөөлж байна. Таны мэдээллийн үнэн зөв байдал Монгол Улсын Бичил Уурхай шатны бодит дүр төрхийг илэрхийлэх үндэс болох юм а. Дараагийн мэдээ. Ерөнхий боловсролын сургуулийн ахлахангийнхан буюу 10-12 дугаар ангийн сурагчид энэ хичээлийн жилээс эхлэн хичээ сонголт хийж кредит оноо сугалж эхэлсэн. Үүнтэй холбогдуулан боловсрол соёл урлагийн газраас дараах мэдээллийг хийлээ. Ерөнхий боловсролын сургуулийн ахлахангийнхан буюу 10-12 дугаар ангийн сурагчид энэ хичээлийн жилээс эхэлж хичээ сонголт хийж кредит оноо цуглуулж эхсэн мөлий. Ирээдүйд сонгох мэрэгжлийн чиглэл болон эслийн ерөнхий шалгалт өгөх хичээлдээ харьцуулан сурагчид 2 болон 3 цагийн сонголттойгоор хичээлүүдэд сонгосон байна. Мөн ерөнхий боловсролын сургуулиуд цагийн зохицуулалт хийж 20-30 хүүхдийн ангиудыг бүрдүүлж багш нарыг томлоод байна. Гэтэл ахлахангийн сурагчид кредит оноо гэж юу болох, яагаа цуглуулах ёстой, хэрхэн цуглуулдаг гэдэг талаар томьёо мэдхгүй бодлого тохиолдож цөөнгө гарсаар байгаа юм байна. Нэг кредит 43 цагийн хичээл юм, үүний 35 цагийн хичээл сууж үлдсэн 8 цагийг бие даах ажил хийснээр болж авах юм. Ахлахангийн сүрэгчдийн тухайд заавал судлах нийт кредитийн тоо 10 дугаар анги 21 кредит, 11 дугаар анги 20 кредит, 12 дугаар анги 9 кредит, заавал сонгож судлах нийт кредитийн тоо 10 дугаар анги 10 кредит, 11 дугаар анги 7 кредит, 12 дугаар анги 10 кредит, сонгон гүнзгэрээ судлах нийт кредитийн тоо 10 дугаар анги 4 кредит, 11 дугаар анги 9 кредит, 12 дугаар анги 15 кредит, нийт хичээлийн жилд судлах кредитийн тоо 10 дугаар анги 35 кредит, 11 дугаар анги
36 гэрдээд 12 дугаарыг 34 гэрдээ судлах юм. Хүүхдүүдийн сонголтоос харахад дийлэнхэн математик, англи хэл, нийгмийн ухааны хичээлийг төлхөө сонгосон байна. За энэ жилийн хувьд бидний одоогийн эхний мэдээ тоо баримтар бол ерөнхийдөө 42 10 дугаар ангийн 42 бүлэг Ус аймгийн хэмжээнд гिचээлхээс 992 хүүхд бол яг энэ одоо хөтөлбөрийг хэрэгжиж явж байна. Тэгээд энэ дөр бол хүүхдүүдийн сонголтоос хамаархад хамгийн одоо төлхүү одоо шаардлага хангаж байгаа хүүхдүүдийн сонирхж байгаа хичээлүүд бол заавал сонгон судлах хичээл бол жишээлбэл бизнес судлалын хичээлийг төлхөө одоо 748 хүүхд одоо сонгох жишээтэр ингээд зах зээлийнхаа системээр ч юм уу одоогийн байгаа нөхцөл байдлаа хамаарат хүүхдүүд бол шинээр орж ирж байгаа хичээлийн хөтөлбөрдөө төлхөөх сонгож үзэх одоо шаардлагаар ингээд өөрсдийнхөө мэдээлэлээр сонголтоо хийгээд хичээлээ хөтөлбөртөө оруулаа явуулж байна. За энэ сонголт бол 2 удаа хийгдэнэ. За одоо энэ сонголтоор хийгээд хичээлээ явуулаад ингээд хүүхдүүд маань энэ сонголт маань минийх буруу байжээ зөв байжээ гэсэн хичээлээ үзээд явсаа дараа 12 сард дахиж сонголтоо хийгээд хичээлийн хуваардаг өөрчлөлт оруулах юм боломжтой байгаамаа. За дараагийн нэг бидний энэ 275 дугаар тушаал дээр ахлахангийн хөтөлбөр дээр 11-12 дугаар ангийн хичээлийн хөтөлбөр бас өөрчлөгдсөн байгаа. Өмнөөсөө бол бүх хүүхдүүд бол бүх хичээлийг үздэг байсан бол одоо энэ сургуулийн хөтөлбөрөөр бол ерөнхийдөө сургуулийн хөтөлбөр ерөнхийдөө бол заавал үзэх сонгон үзүүлсэн хоёр төрлөөр 11-12 дугаар ангийн хүүхдүүд явж байгаамаа. За ингээд бид нэр статистик тоогоо ерөнхийдөө авч үзэхэд 11-р ангийн хүүхдүүд бол ерөнхийдөө 42 бүлгийн 1112 хүүхд ол Ус аймагт бол хичээлж байна. За энд бол ерөнхийдөө заавал судлахын одоо хөтөлбөрөөр бол бүх хүүхдүүд хичээлээ заавал үзнэ. За ингээд 11-р ангийн хүүхдүүдийг ерөнхийд нь харахад Ус аймгийн хэмжээнд бол ингээд хилний чиглэл буюу одоо англи хэлний хичээлийг төлхөө одоо хүүхдүүд сонгож байна. За байгалийн ухааны хичээлээс бол физикийн хичээлийг төлхөө сонгож байна. Нийгмийн ухааны хичээлээс нийгэм судлалыг төлхөө сонгож байна. За математикийн хичээлийг бол ерөнхийдөө манай Ус аймгийн одоо 1170 гаруй хүүхдүүд 11-р анги сурсаж байгаа хүүхдүүдийн бараг 90% нь бол математикийн хичээлийг сонгосон ийм одоо үзүүлэлтүүдийг харагдаж байна. За тэгвэл одоо 16-17 оны хичээлийн жил төгсөх 12-р ангийн хүүхдүүдийн одоо сонголтыг бол харахад бол ерөнхийдөө сая дээр дурдсан 11-р ангийн хүүхдүүдэд бас ойролцоогоор ерөнхийдөө математикийн одоо хичээлийн төлхөө бол 89% нь бол математикийн хичээлийг төлхөө сонгосон байна. Дараанд нь бол англи хэлний хичээлийг төлхөө сонгож байна. Байгалийн ухааны хичээлээс физикийн хичээлийг төлхөө сонгож байна. Ингээд харахад бол Ус аймгийн ерөнхийдөө бах хүүхдүүдийн чиг хандлага юу гэвэл математик инженерийн чиглэлийн одоо мэрэгжил эзэмших хүүхдүүдийн тоо дийлэнх байна гэдгийг бас энэ статистик тооноос харагдаж байна. Иймд одоо энэ хөтөлбөртэй холбогдуулаад бас цаашид эцэгчүүд тийм ээ багш нар хүүхдүүд маань сонголтоо зөвхөж мэрэгжлийн чиг баримжаагаар олох энэ одоо хөтөлбөрийн гол онцлог бол хүүхдүүд маань өөрийнхөө одоо мэрэгжлэр хичээлээ сонгож явж байгаа учраас одоо энэ дээрээ бол бүрэн дүүрэн ихтэлтэй одоо цаашид мэрэгжлийн чиг баримжаа олох төр хичээлдээ төлхөө ажиллаж одоо явахыг одоо хүсье. Бас нэг анхаарах зүйл бол сонгон гүнзгэрүүлсэн судлах хичээлийг чухал биш гэж бодох зөрөгчдсэн өнгө байгаа юм. Энэ хичээлийн жилийн 11-12 дугаар ангийн сөрөгчд хамгийн сүүлийн эслийн ерөнхий шалгалт өгөх хүүхдүүд бөгөөд харин 10 дугаар ангийн хүүхдүүд кредит оноо батламжийн болон усны шалгалтын нүгээр их сургуульд эссэн суралцах эрхээ авах юм а. Гэтэл 11-12 дугаар ангийн сөрөгчд зөвхөн эслийн ерөнхий шалгалт өгөн хэмээн тайвширч кредитээ чухал биш гэж андуурх тохиолдол байгааг боловсрол соёл урлагийн газраас анхааруулсан юм а. Ирээ 2016 боксинг тэмцээний шүүсэн бүх шүүгчийн эрхийг асжээ. Хүндрэлтийн спортын их баяр цэнгэл зуны олимпийн 31 дэх наадам Бразил улсын Рио де Жанейро хотно 8 сарын 5-аас 22-ны өдрүүдэд зохион байгуулагдсан. Энэ удаагийн олимпийн наадмын үеэр шүүгчтэй холбоотой маргаан нилээд гарсан юм. Ялангуяа сонирхчийн боксинг тэмцээний үеэр хэд хэдэн маргаан гарч Ирландийн боксчин шүүгчийг хараач зохисгүй үйлдэл хүртэл үзүүлсэн билээ. Тэгвэл олон улсын сонирхчдийн боксинг холбоо удирдлах уралдсан эцэст олимпийн наадмын шүүсэн бүх шүүгчийн эрхийг хасгах шийдвэр гаргажээ. Энэ удаагийн олимпийн наадмын боксинг төрлийн 36 шүүгчдийн сэлс юм харин олон улсын сонирхчдийн боксын холбоо тэдгээр бүх шүүгчийн эрхийг хаслаа. Рио 2016 олимпийн наадамд манайхаас 6 тамирч оролцож нэг хүрэлт медаль хүртсэн юм. Олон улсын хэмжээний майстер Отгон Далагийн хувьд мөнгөн медалийн төлөх дулаанд илт илүүрхэж байсан ч цэцгийн мөчөд шүүгчдийн шийдвэрээр ялагдсан мүлээ.
Өнгөрсөн онд дэлхийн 20 орондоо цаазаар авах ял оноож гүйцэтгэжээ. Ардуу сарын 10-ны өдрөө цаазаар авах ялын эсрэг дэлхийн өдрө тохиолоо. Улс орнууд терроризмтай холбоотой гэмт хэрэгтэй тэмцэх арга зам болгон цаазаар авах ялыг нууцаар хэрэглэх нь сүүлийн жилүүдэд нэмэгцээр байна гэж Amnesty International мэдээлэлдээ дурджээ. Эрх хөрөгчдийн зүгээс терроризмын гэмт хэрэгтэй цаазаар авах ялыг ихээр хэрэглэж байгаа нь ёс төдий арга хэмжээ болохоос бодит байдал цаазаар авах ял нь бусад ял шийтгэлээс илүүтэй гэмт хэргийг зогсоох үр нөлөөтэй гэх ямар ч нотолгоо олдог юм а. Өнгөрсөн жил наад захын 20 улс Алжир, Бахрейн, Камерун, Чад, Хятад, Конго арчилсан улс, Египет, Энтэг, Иран, Ирак, Йордан, Кувейт, Ливан, Пакистан, Сауди Араб, Сомали, Судан, Тунис, Арабын Нэгдсэн Эмират улс, Америк нэгдсэн улс терроризмтэй холбоотой гэмт хэргээр цаазаар авах ял оногдуулж гүйцэтгэсэн. Олон нийтийн эсрэг хардлага дайралд үйлдэж, хохирогч болон түүний гэр бүлд гамшиг зовлон учруулж байгааг хизээч зөвтгөхгүй. Засгийн газар тэднийг мөрдөн шалгаж хариуцлага хүлээх ёстой. Гэвч төрийн нэрийн өмнөөс үйлдэж буй аллага нь гэмт хэргийн үндсэн шалтгааныг төрлөх бус эсрэгээр хохирогч нар шудраг ус байдал зовлон шаналл авчирч хүчрхийллийн тойргийг бий болгодог байна. Монгол улс 2010 оноос эхлэн цаазаар авах ялын гүйцэтгэлийг зогссоо. Иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын 2 дугаар нэмэл протоколыг соёрхон баталж 2015 оны 12 дугаар сард цаазаар авах ялаас татгалзсан шинэ эрүүгийн хууль баталсан. Гэвч 2016 онд шинээр сонгогдсон улсын хурал энэ хуулийн хэрэгжилтийг хойшлуулж хүний эрхийг хангах баталгаажуулах амлалтаасаа нэг алхам хурсан. Өнөөдөр дэлхийн улс орнуудын 3/2-оос илүү цаазаар авах ялыг үйлдэл болон практикт халжгаад байна. Цаазаар авах ялгууд дэлхийн ертөнциос Монгол улс мөн ч үлдэж очихгүй гэдгийг хүний эрхийг хамгаалах Amnesty International онцолж байна. Өнөөдрөөс эхлэн вакцин жуулт хийнэ. Ховд амгт өнөөдрөөс эхлэн мэлзэг өвчний вакцин жуулттай ажлыг эхлүүлэхээр болжээ. Улсын хэмжээний малангуут салбарт өвчнөд тэмцэх нийт 13 тэрбум 260 сая төгрөгийн өнөө бүхий вакциныг ярантин бомтор оруулж ирсэн байна. Вакцин жуулт бэлтгэл ажил болон вакциныг улсын хилээр нэвтрүүлэх ажлыг зохион байгуулахаар хүн сүд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны дэд сайд савуулагаар ахлуулсан улсын онцгой комисс, аймгийн онцгой комиссийн мөрөлдөөнд ховд амгт ажиллаж яралт арга хэмжээ авч ажиллаж байна. Харин ховд амгийн 2 сая 900 мянган малын вакцин жуултанд хамруулах бөгөөд энэ ажлыг сум багт зохион байгуулах малын эмч хяналтын ажил хэсгийг аймгийн зөвс даргын захирамжаар байгуулна ажиллаж байгаа юм а. Ховд аймгийн хэмжээний мэлзэн өвчний вакцин жуултын ажлыг байгуул зохион байгуулахад 495.8 сая төгрөгийг зарцуулахар тооцоорчээ. Мэлзэн өвчний вакцин хийсэн малын махыг 21 оны хугацаанд хүнсэнд хэрэгэлдэггүй байна. Эмээс вакцин жуултын хугацаанд өвчлөл гараагүй эрүүл бүсээс бод малын махыг гарлуулсан гэрчилгээ ариун цэврийн бичгтэйгээр аймгийн төв рүү оруулж худалдаж нь хүнсний хэрэгцээг хангахар болсон байна. Харин иргэд малчдыг а вакцин жуултын үеэр мэрэгжлийн байгууллага малын эмч мэрэгчлэнүүдээс өгсөн зөвлөгөө дагаж хамтран ажиллаж мэлзэн төс төвчний хор урчгаас яаралтай ангиж ирэхийг уриалсан байна. Бүргэд Жонхин кино Оскар төрсөлдөнө. 13 настай Бүргэд Жонхин Ашил Фан амьдралаас сэтгүүлсэн Дэйнгл Хантерс буюу Бүргэд Жонхин кино олон улсын Хэмптонсын кино наадамд төрүүлжээ. Тус наадамд төрүүлснээр Бүргэд Жонхин кино Оскарын шилдэг гадаад киноны төрөлд нэр дэвшгээр болсон талаар NBC телевиз мэдээсэн байна. Түүний зургийг анх Израилийн гэрэл зурагч Эшер Свиденски баялагийн хязгаар зочлохдоо дараж сурамжлахын BBC агентлагийн цахим хуудаснаа гаргаж байжээ. Удалгүй түүний талаар сурамжлах болон зургийн цомог олны анхааралд хүрч Дэйнгл Хантерс хэмээх Ашил Фаны тухай баримтат кино бүтээхэд хүргэсэн төгтэй билээ. Хүндрэлтэн 2027 он гэхэд ангар гариг дээр амьдарч эхэлнэ. SpaceX компани үүсгэн байгуулагч Elon Musk өнгөрсөн онд Мексикт болсон сансар судлалын хурлд оролцох үеэрээ ангар гаригийн төслөө танилцуулсан билээ. Түүнийхээр SpaceX багийнхан зохион бүтээсэн сансрын хөлгөр ангар гаригт 81 хугацаанд явж хүрэх бөгөөд хөөрхтөө дэлхийгээс шатхууны хоосон танк аван тойрог замд орсныхоо дараа шатхуунаа цэнгэлж хажээ. Elon Musk-ийн танилцуулснаар эхний ээлжинд дэлхийгээс хүмүүсийг ангар гариг дээр аваач нь тэндээ төвчний үйлдвэр барьж сансрын хөлгөө цэнгэлэн амьд орчинд бий болгосны дараа дэлхий рүү буцан ирж хүмүүсийг зөвлөх юм байна. Одоогийн байдлаар нэг удаагийн аялал 100 орчим төлөвлөх боломжтой гэж үзэж байгаа. Бөгөөд удахгүй энэ тоог 200 болгон хэмээн багийнхан төлөвлөжээ. Сансар руу аялахын тулд нэг хүнээс ойролцоогоор 200 мянган ам доллар шаарддагхаар байгаа юм. Ингээдтэй дэлхийн ангар гаригийн байрлалаас шалтгаалаад аяллах хугацаа 80-150 хоногийн хооронд байх гэжээ. Уг төслийг ажил хэрэг болгох гээд олон нийтийн дэмжлэг тусалцаа ихээхэн шаардлагатай байгаа бөгөөд Elon Musk хувийнхаа зүгээс 8.6 тэрбум ам доллар гаргахаа мэдгдээд байна. Ангар гаригийн төслийн гол зорилго нь хүмүүс ангар гариг дээр амьдрал байгааг харуулах, дэлхийн сүрсний дараа хүндрэлтний амьдрах гаригийг одоо сний судалж бэлдэх явдал дэлхийн хизээ сүрхий хинч тамаглахгүй шүү дээ хэмээн Elon Musk мэдгцээ. Гэхдээ эхний ээлжинд сансар руу явах хүмүүс амьд үлдэх баталгаа тун байгаагаа тул сэтгэл санааны бэлтгэлтэй байхыг сануулж байгаа юм а. Ангар гариг дээр амьдрах тухай зөвхөн Elon Musk биш дэлхийн олон компаниуд ярьж эхэлж байна. Тухайлбал дөнгөж өгч өгдөр гэхэд Голландын Mars One компани гүйцэтгэх захирал Бас Лансторф CNN агентлагт бид 2027 онд ангар дээр амьдрах болох хэмээн ярьслаа гэсэн байна.
Дараг мэдээ. Манай телевизийн сурвалжлах баг зөнгөө суманд ажиллах үеэрээ сумын соёлын төвөөс сурвалжлагыг бэлтгэсэн байна. Сумын соёлын төв нь 2016 онд бүсийг сумдыг хамарсан урлаг спортын томоохон арга хэмжээг зохион байгуулсан байна. Мөн энэ үеэр олон жил яригдж байгаа соёлын төвийн шин барилгын талаар тодруулсан мэдээллийг одоо хүргэе. Сумын хаар дэргэдэг соёл урлагийн үйл ажиллагаагаар соёон гэгэрүүлэх үүрэгтэй зөнгөө сумын соёлын төв ихэнх 2016 онд хийсэн томоохон соёл урлагийн ажилласаа танилцууллаа. Тус соёлын төв өнгөрсөн хавар зэрэгэлдээ сумууд болох тис малчин хяргал сумуудын соёлын төв ихэнтэй хамтран туршлага соёлцох мөн ойр хавийн сумын ард дэргэдэд ажиллаа таалагнах зорилготойгоор аялуу цэнгэр хавар аялан тоглолтыг санаачлан зохион байгуулжээ. Үүнээс гадна сумын ахлах сургуультай хамтран бүсийн 8 сумын багш соёлын ажилтнуудын дунд урлагийн спортын наадмыг амжилттай зохион байгуулжээ. Соёлын төвийн үйл ажиллагааныхаа чиглэлийг дагуу сурагчид болон нутгийн ард иргэдийн дунд ардын бүжиг, хөгжим, хөөмийн ардын болон уртын дууны дугуйлангуудыг хичээллүүлж байгаа юм байна. За, манай зөнгөс сумын соёлын төв нь одоо 16 онд нэлээдгүй ажлыг хийж үтээж сумынхаа ард иргэдэд болон зэрэгэлдээ сумуудад бол одоо урлаг соёлынхаа ажлыг түгээж хамтран ажиллаж ирлээ. Ингээд 16 оны гол одоо томоохон ажлуудаас дуртахад бид бүхэн хэрэгс малчин тис сумуудтайгаа хамтран зүүн бүсийн 8 сумаараа бол аялгууд цэнгэр хавар гэдэг уран бүтээлийн тоглолтыг одоо тоглож одоо бүсийн сумуудаа хөргсөн. А дараагийн том ажил гэх юм бол манай одоо сумын төсвийн байгууллагууд тэр дундаа бол манай ахлах сургууль соёлын төв маань асар их үйлдэл холбоотой ажилладаг. А ингэж ажилласныхаа хүрээнд бид бүхэн өнгөрсөн жил багш нарын баяраараа бүсийн сумдын багш нарын дунд бол урлаг спортын наадмыг бол анх одоо санаачилж зохион байгуулж одоо явууллаа. А энэ ажил маань одоо жил болгоо уламжлал болгоно явагддаг болж одоо шилжээ хугацаанд зохион байгуулагдаж энэ жил одоо баруун дөрөн сумдын энэ хүү урлаг спортын баг наадам зохион байгуулагдаж одоо манай сумын сумаас явсан баг тамирчид маань амжилттай оролцож одоо 3 дугаар байранд орж ийм амжилт гаргаж ажиллалаа. За мөн үйл ажиллагаагаа бусдад түгээж дэлгэрүүлж таниулах үүднээс бол хөдөөгийн 4 баг сумын төвийн 1 баг нийт 5 багтаа бол жилд 2 удаа одоо ажлын тайлна. Мөн урлаг спортын наадмуудыг бол баг баг дээрээ жилд 2 удаа явж ажиллаа тайлгнаж урлаг спортын наадмыг зохион байгуулж өдрлгийг арга хэмжээг зохион байгуулж явуулдаг. Гэх мэтлэн ажлуудыг бол 2016 онд хийж одоо ажил бол жилээс жилд өргөжиж хүрээгээ дэлж үзэж болно бол нэмэгдсэн ийм сайхан ажлуудыг зохион байгуулж явуулж байна. Бидний очих сумын соёлын төвийн байрлал ихээхэн анхаарал татж байла. Учир нь Увсай аймгийн сумдаас ганцхан зүүн говь сумын соёлын төв хуучин байрлалдаа үйл ажиллагаа явуулж байна. 2013 онд соёлын төвийг шинэ байрлалдаа болгохоор улсын төсвөөс 650 сая төгрөг шийдэж өгсөн ч тухайн тендерт оролцох компани олдоогүйгээс уг төсөв буцаж татгдсан байна. Үүнээс хойш жил болгон сумын соёлын төвийн шинэ байрлалын асуудал яригддаг ч одоо хэрэг нь шийдэгдээгүй байна. Одоо Увсай аймгийн хэмжинд бол яг таны хэлдгэр бол одоо ганц хуучин байрлалтай соёлын төв бол манайх болж хоцорч байгаа. Энэ байрлалын талаар бол 2013 онд төсөвдөө 650 сая төгрөг тусгагдаад тендер зарлаад авах компаниугаас болоод одоо төсөв татгдсан. Аа ингээд одоо бол төвнөөс хойшоо бол одоо ерөн төсөв сууж баригдах талаар яригдж юуж одоо баригдах ямар ч нэгэн шийдэхгүй байна. Тэгээд өнгөрсөн жил нэг нутгийн зөвлөл мөвлөхөөцөлдөд бас нэг спорт соёлын одоо нэг цогцлбор барих талаар яригдсан боловч энэ нь бас энэ сонгуул Монгол болоод бас одоо бас нам жин болцсон баригдах гэм шийдэхгүй байна. Одоо өнгөрсөн ирэх жил маань сумын маань 90 жил яваа болно. Үүнээс өмнө бас төр засаг бас нэг шин барилга барьж өгөх байхаа гэд одоо найдчилсан. Зүүн говь сумаас төрсэн урлаг соёлын алдартнууд олон байдгаа. Монгол улсын гавьяц болтон 3 соёлын тэргүүний ажилтнал гэхэд 10 гаруй төрж гарсан нь сумын соёлын төвтэй салшгүй холбоотой юм а. Хамгийн сүүлд гэхэд тус соёлын төвийн номын санч тунгалаг Монгол улсын соёлын ажилтны өдрөөр Монгол улсын соёлын тэргүүний ажилтны цол тэмдгээр инграм хийсэн байдаг. Тэгвэл тус соёлын төвөөс энэ онд багтаан 3 гавьяатынхаа нэрмжит урлагийн тэмцээнийг зохион байгуулахар зорж байгаагаа хэлж байна. Одоо манай сумаас бол үнэхээр 3 гавьяат
Волтерон гарсан байдаг манай Баруун Монголын алдарт хөөмөч, Гавьяат хөөмөч, Төвгөх байна. Гавьяат дуучин Жавц маягч байна. Монгол Урлагийн гац зөвлөлтөн Цэрин Самбах гэх мэтчлэн бол гурван Гавьяат өрн гарсан аа соёлын төрөнүүд бол маш олон өрн гарсан байдаг. Ер нь энэ хүмүүсийн алдаршуулах юух талар бол бид өхөн жилийн төлөвлөгөөндө тусгаад одоо нэг томоохон ажил байна одоо гурван гавьяатынхаа нэрэмжит одоо урлагийн бүсийг хамарсан урлагийн том арга хэмжээ бол гавьяатуудын нэрэмжит болгож явуулах ийм ажлыг бол ажлын төлөвлөгөөнд тусгацсан байгаа. Энэ одоо хараахан яг ажил хэрэг болж хэрэгжээгүй байгаа ийм ажил байна. Соёлын төвийн байрлалын хэдийн хуучирч муудч үйл ажиллагаагаа явуулахад хүндрэлтэй байгаа хэдийн сумын хаар дэргэдэд урлаг соёлын үйлчлэгийг цаг алдалгүй явуулж байгаа гэдгээ соёлын төв эрхлэгч хэлж байна. Хэд зөвхөн рекламын сурталчилгааны дараа MBC News мэдээлэл хөтөлбөр үйлчлэгийг хүлээвж уусан.